Нүра, эрт илрүүлэг, багц шинжилгээний төв, төлбөрийн уян хатан нөхцөлтэй боллоо. Эрхэм үйлчлүүлэгч та Payon Zelle-ийн аппликейшнийг ашиглан урьдчилгаа тэг хувь төлөөд төлбөрөө 24 сар хүртэлх хугацаанд хуваан төлөөрэй. Төлбөрийн уян хатан нөхцлөөр хэрхэн цаг захиалах вэ? Нүра Цэгмэн вебсайтаар зочлон шинжилгээний цагаа захиалж баталгаажуулаарай. Дэлгэцтэр таны захиалсан цаг харагдах бөгөөд та Нүра төвийн үйлчлэгээний нөхцөлтэй танилцсан төлбөрөө төлөх боломжтой. Төлбөрийн нөхцлүүдээс Payon Zelle-ийн аппликейшн ашиглан цаг авах нөхцөлийг сонгоно. Payon-д бүртгэлтэй утасны дугаараа оруулснаар Payon аппликейшн дээр танд нэхэмжлэх ирэх бөгөөд уг нэхэмжлэхийг баталгаажуулан зээл төлөх хугацаагаа сонгох боломжтой. Урьдчилгаа тэг хувь төлөөд төлбөрөө 24 сар хүртэлх хугацаанд хуваан төлөх боломжтой. Зээлийн гэрээтэй танилцсан баталгаажуулснаар таны зээлийн хүсэлт амжилттай үүснэ. Хайртай хүмүүсийнхээ төлөө эрүүл мэндтэй хөрөнгө оруулалт хийж, эрт илрүүлгийн багц шинжилгээнд жил бүр тогтмол хамрагдаарай. Эрүүл, жаргалтай амьдралын үндэс урьдчилан сэргийлэх үзлэг.